Хүмүүс энэ заримд 10-аас 9 оноо өгсөн. Тэгээ энэ амт нь гоё нөгөө тарвсын амттай байсан. Тэгээ энэ бохин амар муухай муухай тэгээс 10-аас тэг байсан. Тэгээд нөгөө юу вэ? Энэ Pepsi амар гоё амттай байсан. 10-аас 10 оноо. Тэгээд тэгээд энэ Cookie энэ манай дүүгийн идж байгаа зарим нь 10-аас 10 байсан. Тэгээд энэ Pepsi нь 10-аас 10 байсан. Энэ болохоор Cookie нь болохоор энэ Cookie нь болохоор 10-аас 9 байсан. 10-аас 8. Тэгээд энэ хоёрыг идж байгаа хоёр дүүгийн маань идж байгаа заримг амсч үтсэн чи 10-аас 7 байсан. Тэгээд чааштай амар гоё писта идэр байсан. Тэгээд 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 энэ заримг нь болохоор амар пистаг амттай байсан. Тэгээд амар куки нь болохоор амар гоё амар гоё амттай байсан. Писта гэдэг нь амар гоё 10 100 амттай ингээд тэр нь амар гоё байсан. Тэгээ би залуу бүх хэлдэг. Зүгээр өсвөрийн 7 тэгээд би зүгээр өөрийгөө том болоо улсын зам болно гэж одоо тэгэл усан жан усан зан гэд нэрээ өгсөн. Баяртай хүмүүсээ. Манчин, хончин, хоньгоо молгогч, хатаас хөдөө зөөгч нь хүүхэн мөхөнтэй биш. Хөдөө бүдий чаача хүүхэн мөхөн дуулна. Ла ла ла. Ваня дандаа дагшаан андуурчсан. Пасо бим суул. Пасо бим суул. Пасо бим суул. Сэмана а мана. Тэгээ манад нөгөө суудлаар андуураа чи энэ сууж исэн бэлгүй ми. Тэгээд би тэгсэн шүү хүмүүсээ. Та нар намайг бас дэмжиж лайк дараа зүрхээ дарахаа мартавзээ. Бас subscribe дараарай. Pepsi бол гоё амттай байсан. Pepsi манай дүүгийн зарим бүр гоё. Манай хоёр дүүгийн зарим жоохон мяа байсан. Хэлэх нэг үтсэн чи тасдгүй авста. Хүмүүс нэг сороод ирсэн чи дагаад сороод ямар стан ийм иддэг байна. Чөтгөрийн бүсний нэг талууд юм шиг амтчихж шүү дээ. Very very like заяа оройны challenge бол маргааш бол Candy Mandy-гийн challenge.